За сайн байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За 3 сарын 22 буюу одоо нар сарны одоо хэм тэнцдэг жилд 2 удаа тохиодог юм онцгой өдөр удган тахилаг одоо болохоор болсон байгаа. За удган тахилгын талаар баясгалан багштайгаа хөөрөлдөж тахилгын онцлог, за энэ өдөр ямар үйл явдал болох, за 3 сарын 22 нь өөрөө бас ямар утга учиртай өдөр юм болоо. Яагаад энэ өдөр удган тахилгыг хийхээр болсон бэ? Нэг 4 бэлэгдэлт өдөр байдаг. За 3 сарын 22, 6 сарын 22, 9 сарын 22, 12 сарын 22 гэх уламжлалт 6 тооллоор энэ өдрүүд бол чухал гэж үздэг. За 3 сарын 22-ны өдөр ямар тул зохиолдог вэ гэхээр хаврын өдрөл эхэлж байгаа тий. Хаврын өдрөл эхэлж байгаа. Хаврын өдрөл эхлэхийн цаана яг энэ өдөр нар сарны хэм тэнцдэг өдөр. Эсвэл арга бэлгийн эрчим одоо тэнцдэг өдөр гэж бэлэгддэг. За 3 сарын 22-наас эхлээд одоо хэлбэл нар дэлхийд ойртож гэдэг юм. Дэлхийн нарандаа ойртож гэж хэлье. Нарны галлан эрчим, гэрлэн эрчим, солонгон эрчим дэлхийд их хэмжээгээр ингээд буух эхлэл тавигдаж байгаа. За нар ингэж дэлхийд ойрц идэвчснээр юу болдог гэхээр нарны гэрэл, туяа, цацраг, солонго одоо гал элчээр манай одоо дэлхийн хөрш шороонд ургамлын үр хөврлүүд, амьуд, сүнсүүд одоо хөрш шороонд ирдэг. Тийм одоо учир бүх юм хаврын дэлгэр цаг болоод өртөө бүхэн үнслэж төлтөө бүхэн дэлгэрэх үржин төлж тийм бэлэгдлэр аривжин дэлгэрхийн одоо бэлэгдлэр одоо маш их талархан баясан тахилгаа өвлдөн ухтж авдаг. 3 сарын 22-ны хичнээн өргөн дэлгэр тэмдэглэхийн хэрээр тахилга тайлгуудаа ариун дэлгэр хийхийн хэрээр тухайн жилд ургац зарбин байх, мал сүрэг төлөлт өнөр өтгөнөөрөө төлөх, дэлгэр сайхан зам болох, ариун их үржимс одоо үржимсийг боловсрох гэдэг юм. За ийм бүх юм эдээ цагаа элбэг дэлбэг болдог. Тэр эхлэлийг үнцийг тавьдаг учраас монголчууд бид 3 сарын 22-нд тахилга хийдэг юм аа. Хөвчийн их тахилга хийдэг. Хөвчин дэлхийн тахилга хийдэг. За энэ өдөр ургамлын үр үндсийг, үр хөвлийг ингээд тодорхой хэмжээгээр ирээд нарны гэрлээр буугаад ирэнгүүт нөө хаврын салхич нь ухтж аваа, салхилаад л тэрийг салхиараа түгээгээл тоосон цэрэг, ус ургамлын тоосон цэрэг түгээж тархаадаг шиг, цэцэг навчны цэцгсийн тоосон цэрэг болцооныг одоо ингээд бас ингээд түгээж тархаадаг шиг нарны гэрлээс галаас ирж байгаа тэрл эрчмүүд, сүнсүүд, элчүүд нөгөө хөрш шороонд хавар намар ингээд буугаад нутагшаад цаснд ороо ингээд бөөгөлөгдөөд гэдэг юм уу? Хүлэмжийн төлөвт орж ингэж хадгалагдсан өр хөврөл дээрээ гал, ам, халуун дулаан илч өгснөөр нөгөөдүүл нь одоо соёолох гэдэг юм уу? Нахиалах тэр эхлэлийг тавьдаг. Ханш эхлэлийг тавьдаг. Хөрш шорооны амьтад одоо ичээнээс гарах ажил үйлээ хийгээд хөрсөөн сэрэгжүүлээд, хөрсөөн эрдэсжүүлээд, бордоожуулаад нөгөө хөр цас, хунгар цаснд хайлаад ингээд хөрс өөрийнхөө сэргээгээд хэмэгц дээрэс нь нэг анхны бороонууд одоо оройтсон хаврын цас орж намрын одоо зуны хаврын анхны бороонууд орсноор нөгөө амьдралыг хөрс шороо шин мандлын өв сурмал хөвч тайган амьдралыг тэтгэж хөвчин дэлхийг дэлгэнүүлдэг, тийм үйл хэлдэг. Гол горих булаг шанд бүгд одоо ундраган идэвчж сайжраад хөрс шороо өөрөө амьсгалаад гэд тэр хэрээр мал сүргчсэн одоо үр төлөө өнгөгөөд үр төл нь нялх өв сурмалыг идэж тэнхээжээд гэх мэтлэн маш их тийм үржихийн үйл явах хэрэг өргөн дэлгэрээр өрнөдөг. Тийм учраас 3 сарын 22 болоод энэ
бидний хийх гэж байгаа удган их тахилгыг удган ихийн тахилгууд маш одоо чухал цагаа олсон тахилга байгаад байгаа. За энэ хүмүүс хаанаас ирэх вэ гэж ярих тэгвэл анх дэлхийд амьдрал бий болоход сүүн зам галгактагаас одоо энэ удхан эжийнэр анх ирж тайгыг ургуулсан дэлхийд. Тэгээд тайгыг ургуулсны дараа тэд хөвчийг, цөлийг, тэнгисийг, талыг гихмчлэн бүгдэнд нь өвс, ургамал, зүлэг, ногоо, замг, хаг, хөвд гихмчлэн тэр бүхнийг ургуур дэлгэрүүлсний хүчинд өнөөдөр манай дэлхийд хангаатай, ойтой, хөвчтэй, тайгтай, төвлөлтэй, буттай, тэм машин мандалтай, эмийн олон ургамалтай тийм гоё хөвчин дэлхий болж чадсан ба. Тэгээ тэр бүхний дагаа дэлхий дээр мань амьдрал ихээр бий болоод амтан аратан жигүүртэн ариун их болж хүн бидчихсэн одоо хүн төрлөختөн чсэн энэ дэлхийд нот одоо мэдлэн сууршиж мал сүргээ өсгөн үржүүлж идэх хоол хүнстэй өмс хувцс эдлэлтэй орон гэртэй тийм болж чадсан эцсийн дүндээ яг энэ удган эмгдийн үйл хэрэг буюу сүүн зам галактикаас ирсэн хөвч тайгын эддийн эжийнэрийн хичээл зүтгэл чармаалтын үр дүн байсан. За тэгээд энэ удаад яагаад энэ тахилга нэн шаардлагатай болчих гэхээр ер нь энэ гал морин жил өөрөө алтан угийнхан алтан их улсын алтан одоо нуруунаас үүсэлтэй алтан ясны эцэгдүүд өвгдүүд хаадууд одоо их дэлхийдээ буюу алтан дэлхий дээр зүйл хэргийг дэлгэрүүлж байгаа алтан дэлхий гэдгийн цаана асар их амьдралыг тэтгэх үйл хэрэг өрнөж байгаатай зэрэгцээд хөвчин дэлхийн эзэд сүүн зам галактикаасаа ирж нөгөө хөвч тайгда алтан амьуудыг хоолтой хүнстэй гэрт одоо гэр оронтой ч гэдэм үү угс ургамалтай үндэс мод сөөгтэй гэх мэтлээ ингээд хоёр талаасаа зэрэгцэн амьдралыг тэтгэх үйл хэрэг өрнөж байгаа. Тэгэхээр нэг ёстондоо бол энэ бол зайлшгүй өрнөх зүүн хэрэг болж байна. Эцэг эхүүд хамтдаа ингэж үр удмаа үр хөвлөн үр хүүхдээ өсгөн үржүүлэхийн зэрэгцээ хоол хүнстэй идэх одоо өлгийн нутаг өргөөгн цэвэр одоо ариун байлгаа тэр хэмжээгээр одоо хөрш эрүүл сарвал хөрш шороон дээр одоо шимт хижээлтэй унган ариун дагшин эмийн ургамал тийм үү хөвчтэй самар мод жимсгэл бүх юм би аривжин дэлгэрэн тэр хэрээр өнөөдөр ч гэсэн хүн төрлөختөн хүнсний хомсдолд орчихсон энэ байдлаас гарч тийм байгалийн онгон дагшин тэр ариун одоо энэ биеийн одоо бие махбод модод нэг хэрэгцээтэй годамшил зөв хоол хүнсээр хүн бидний бие ханах тэр сайхан цагийг авчирч байгаа. За тэгээд энэ үйлд оролцсноор яг 3 чухал зүйлийг л одоо маш олон ашиг бүгдэлтэй байгаагаас 3-ыг нь онцлж хэлье л да. Жишээлбэл хөвч тайг буй удган эмэгдүүд хаана байдгийг гэхээр мэдээж хөвч тайгад л байдаг. Ой хөвч тайгаар л билүүтэй байдаг. Тэгээд энэ тэнд ингээд говь цөлдч гэдэг юм ихээр талд ингээд ганц нэг удган модууд байдаг ч гэсэн дэрэгдэн заавал нэг тодорхой хэмжээний ой мод эсвэл заавал нэг төвөр шугуу заавал нэг гол горих ус аршаан болгол байдаг. Тэгэхээр амьдралын их болог өөрөө энэ удган модуудыг сахин хамгаалж байдаг удган эмгдүүд багхгүй бүгдээрээ сүүн зам галактикаас их дэлхийд ирээд дэлхийг нөгөө сүү цагаан идээтэй өвс ургамлаар сүү цагаан идээг бий болгох өвс ургамлыг хөрш шороонд ургуулж өгсөний дүн дэлхий одоо ам амьдрал тэгш дүүрэн болж байгаа. За тэгэхээр бидний бид модон махбодтой эргэтэн байна. Эд байна, эс байна. Чөмөг хүртэл модон махбодтой. Тэгэхээр их дэлхийн модон махбод буюу хөвчтэй өвс ургамлд амьдрал өгч чадж байгаа тийм үү? Тэднийг сэргээж, ургуулж, төлжүүлж, үртэй, жимстэй, самартай, бурамтай болгож чадж байгаа энэ эмгдүүд хүн бидний одоо модон махбодын эргэтэн буй илгийг эмнэж өгч ирж байгаа. Өнөөдөр илгэний өвчин маш их түгээмэл болчихсон байгааг одоо бид бүгд мэдж байгаа. Тэгэхээр энэ бүхний цаана хэдийгээр хөрш шороо одоо бохирдолтой басны улмаас хөрш шороо бохир хөрш шорооноос одоо урагч байгаа өвс урмалн шимт хичээлгүй болсонтой бас нэг талаасаа холбоотой. Тэгэхээр энэ тахилгад оролцсноор эсвэл энэ тахилгыг дэмнэснээр ч гэдэг юм уу те бидний элэг эрүүлж шимжих амин хүчээр ханах тийм эхлэлийг буюу тийм
гэршгийг бид нар тэр утган эмгдүүд мэдээж өгнө. Нэг талаасаа нөгөө талаасаа дахиад бидэрт нөгөө яг бас модон махбодтой эргэтнээс гадна бидэрт түрүүн би ярьлаа шүү дээ, эс хүртэл байдгаа гэхлээр би нэг жишээ авъя л да. Бидний бид цагаан эс үдгэж байдаг. Тэрний жишээлбэл нэг эс нь ялангуяа лимфоцит гэдгс нь бидний цуснд одоо 20-30% гэнэ одоо бүрдүүлж идэг тийм лимфоцит эс нь болохоор энэ бид орж ирсэн нэг эсрэг битүүдийг устгадаг, бактериудыг устгадаг, мянгуудыг устгадаг тийм үйлчлэл гэдэг эсүүд байхгүй. Гэтэл лимфоцит эс маань магадгүй нөгөө өөрийнхөө хөрш шавнаас авах шимээж гэдэг юм уу, бидний хоол хүнснээс, сүү цагаан эдээнээс, өв сургамлаас авж байгаа шим нь хангалттай биш юм улмаас одоо гүүж гэдэг юм уу, дорой султай учраас магадгүй элгийг хамгаалж чадахгүй, цусыг хамгаалж чадахгүй элэгний олон төрлийн өвчнүүд их дэлгэрч байгаа. Тэгэхээр бас тэр тал дээр нэг бидний дархлааг сэргээж өгнө. Махан биеийг эрүүлжүүлж өгнө. Дээрээс нь бидний хоол боловсруулах гол эдгэртэн чинь бүгдээрээ модон махбодтой. Элгээ дамжаад л цөөснө, нойр булчирхайн, ходоод нь гидсэн гэл ингээ байж штэ. Тэгэхээр тэдэр бүгдээрээ модон махбодтой эдгэртэн элэгтэйгээ хамжин үйл ажиллагаадаа ажилдаг тийм ба. Тэгэхээр бидний одоо хоол хүнсний өвчлөлүүд гэдэг юм уу багасна тэр болоо. Тэгэд их олон одоо удган эмэгдүүдийн хүч чадал юу байдаг вэ гэхээр эмнэн домнох талдаа маш баруун байдаг учраас зөвхөн байгаль хийгээхгүй хүн бид үр удмаачсан тийм эрүүл сарвал болгож өгөх зорилгоор ирж байгаа. За энэ нь болохоор тухайн энэ бидээ авж байгаа хишиг буян гэж ойлгож байна. За дараагийнх нь болохоор өргөө гэрт хүм одоо айл болгонд өргөө гэртийг эдээ ундаа хоол хүнсийг эвгээдэг бурхад эмгэд гэж байдаг. Эдийн одоо тэнгэрч гэж нэрлэдэг, эдийн заяаг эвгээгч нарч гэж нэрлэдэг. За тэгэхээр тэд яг эцсийн дүндээ удган эмгдүүд байдаг. Их дэлхийн хоол хүнсийг эвгээж аривжуул тэтгэдгийнхаа тэр хэрээр үр удмынхаа өргөөгөр гал боломжинд эдээ ундаа хоол өмсөх зүг. Тэр бүхнийг бас ариван дэлгэр байлгах гээд одоо эдийн заяаг нь эвгээж авдаг учраас тэд маань эргэж ирж байгаа юм аа. Тэд үр удмынхаа гişиг буйныг дэлгэрүүлж амттан эдээ цагаа арвай будаа сүү цагаа гэл сайл дүүн одоо хоол хүнстэй эдээ будаатай байх тэр буйныг 10 цагаан буйныг дэлгэрүүлэх гэж ирж байгаа. Тийм учраас энэ тахилганд оролцох юм бол мэдээж одоо оролцсон өргөө гэрийн гэдэг юм уу үр хүүхдүүдийнх нь заяа одоо хишиг аривжин л гэж хэлсэн. Мэдээж тэд нар чинь энэ сайхан тахилгад оролцоод өөрсдийг нь баяр хөөртэй ухтан аваад үйл хэрэгэ хийхтэн дэмнээд хайрлаад одоо сэтгэл зүрхээ зориулсных нь хариуд бас л ялгаагүй тэдний хувьд бид бүгдээрээ үр удманд сүүн зам галактикийн нэмэгдийн хувьд төвш тайгаан удган жинрээ бүгдээрээ л адилхан үр хүүхдний учраас хэнийг нь балагчлахгүйгээр өөрсдийнхээ одоо сайлаас гэдэг юм уу авдарнаас шиг буйн түгээх нь тодорхой. Угаасаа тий эдийн тэнгэрл гэж хүн яриад байдаг цаана нь бол тийм л жинер маань байдгийн штэ. 10 цагаан буйн л гэж яриад байдаг сүү цагаан эдэ хоол хүнс мах шүл бүгдээрээ л тийм үү 10 цагаан буйнд ордог. Тийм утгатай байгаа. За тэгээд 3 дугаарт нь яах вэ гэхээр нутаг шүү. Хөдөө нутагт маань, цусланд маань тийм ээ зуншлах сайхан болно тэрхээр бид нар хичнээн тахилгыг сайхан хийгээ сэтгэл зүрхээ зориулаад нөгөө олон удган эмгдээ нөгөө олон өвс урмал жимс нөгөө 10 будааны ижидээ сүү цагаан эдийнхээ ижидийг эмгдээдийг угтам талархан баярлаж одоо ариун цагаан гэрчмээр ариун цагаан эрүүл магтаалаар хайр сэтгэлээр одоо хүндлэлээр тогсон авахын хэрээр энэ тэдний хийх үйл хэрэг өргөжин дэлгэрч тэр хэмжээгээр их орон дамж тэр Үлгийн нутагт дамж тэр төр улсад дамж тэр ард түмниймэн дундч тэр зуршлах сайхан болно. Мал сүрэг
тарган одоо тэвэрэг сайн авч ургац аримыг ургаж горих болог санд одоо бүхэл юм ингээ сайлсуу идээ цагаа будаа бүгд аривжин дэлгэрнэ. Тэгэхээр ийм гурван төвшөндөө энэ удган эжийн тахилга, эжидийн энэ тахилга нэн хэрэгцээтэй бөгөөд тун чухал ач холбогдолтой байгаа. 10 цагаан буян дэлгэрэх эхлэлийг тавих гэж ирж байна. За тэгээд тахилга хийснээр тайгын эмгэд маань эргэж ирээд тайгаа одоо эзэгнэн хамгаалan өмгөөлөн тайгад байгаа ард түмний амьдралыг ан амьтдын одоо амьдралыг мод бод жимс одоо хөвд юу байдаг болог шанд горих намаг тэр бүхний амьдралыг тэтгэж амьтдаар баялаг өв сурмалаар баялаг үржил шимээр баялаг тийм л болгож өгч. Тэгээд ханшныхийн өмнө ирдэг угаасаа ханшныхтэй зэрэгцээд ханшныхийн өмнө 3 сарын 22-нд тэд ирдэг. Тэгээд тодорхой хэмжээгээр нарны элч наашлаа амин гал амин гэрчим амин одоо гэрэл туяас цэцэр хөрш шороонд шингээд хөрс өөрөөгөө амьд одоо сэргээгээд гэдэг юм уу. Ингээд ирэхийн зэрэгцээ төдөлгөөнд ханшны ичгсэд сэрж байгаль дэлхийн өөрийгөө ургуулсан тэтгэх хөдөлгөөний нөхцөлийг бүрдүүлж чаддаг. Тийм л байна. За тэгэхээр одоо ийм сайхан тахилгад оролцоорой л гэж өрөө да. Тэгээд гал морин жилийн нэгэн үйл хэрэг ингэж дэлгэрж байна. Тахилга хаана болох вэ? Тахилгыг жоох ойд модтой газар руу төхүүлж байна. Тэрэлж рүү хийх бодол байгаа. Сонжингоос жоохон наашаа тэрэлж рүү. Яг тэгвэл энэ чинь хөвчийн эздүүд чинь нэг хөвчөө ой модоо тайгаа хөвдөө гэдэг юм уу? Самар жимс бурмаа эсвэл нэг буган сүргээ одоо дагаж ирэх учраас тэр нөхцөл тэр бололцоо тэр одоо үйл хэрэгтэн дэм үзүүлэх орон зай нөрөө тэрж болоод байна л да. Тахилгад цахимаар оролцож болох уу? Болно шүү дээ. Угаасаа тахилга заавал биеэр оролцно гэдэг ойлголт байхгүй л дээ. Бид нар цахимаар оролцож байгаа хандив дэм тусаа үзүүлж байгаа хүмүүсийн ингээл нэрсийн зарлал удан мөксаа өөр хүүхдийн нэр огтой бүгднгийн тийм удган жин нарт нь мэдүүлж өгдөг. Таниулж өгдөг. Тэгээд дээрэс нь захин бичлэгээ ингээд цацж идэх чи зэрэгцээд орж зэрэгцээд ирөө зэрэгцээд утга учрыг таньж зэрэгцээд одоо хураалж дуулж зэрэгцээд мөргөж зэрэгцээд өргөлөө мөргөж гэд гэх юм шиг зэрэгцээд баясаж хэрэг хэрэг яг л адилхан энэ тахилгад оролцож байгаатай адилхан байхгүй. Тэр 10 цагаан буйн нь адилхан хаанч л байсан адилхан л ирнэ. Тахилгад оролцоод одоо хүн хүнд нээлттэй юу? За тэгээд бэлтгэх зүйлс гэх юм бол тахилгад хүн бүхэнд нээлттэй. Ер нь бас нэг юм ойлгоо те. Энэ тахилга хүн төрлөختөнд зориулагдж хийж байгаа. Хөвчин дэлхийд зориулагдж хийж байгаа учраас хүн болгонд нээлттэй. Тэгээс зөвхөн монголчууд Монгол дахь байгаа ч гэдэг юм эсвэл тэр гэсэн тийм ялгарлал гэдэг зүйл байхгүй. Ер нь манай тахилгууд дандаа хөвчин одоо их алтан дэлхийн төлөөж гэдэг юм хөвчин дэлхийн төлөөж гэдэг юм эсвэл одоо хөрс дэлхийн төлөөж гэдэг юм уу те хөхнүүдэн гаргийн төлөө нарны аймгийн төлөө тийм өргөн царгуунд явдаг. Энэ докторгүй хүн чинь өөрөө нэг нь тийм цогц гэдэг юм уу багц биш штэ. Ганцхан дэлхий сайхан болох боломжгүй байна. Ганцхан Улаанбаатар одоо Монгол улс сайхан болгоцсон цаан ч одоо юу болж байна? Дайн тулаан болоо сүд болж байна. Зөвхөн одоо Улаанбаатар л гоё бай гэтэл хажууд газар хөдлөх юм бол эсвэл тэнд зод болох юм бол гэл ингээ бүх юм хоорондоо хамааралтай биш штэ. Тэнд өнөөдөр дайн болоход энд өнөөдөр хоол хүнс хомсдолд орох гэдэг юм уу те валютын ханш өсөх гэдэг ч юм уу нефтийн хомсдол энэ бүхэн зүгээр дэндүү хамааралтай учраас бидний тахилгуудад өргөн дэлхийг л бүхэлд нь хамардаг тийм цар хүрээгээр явагддаг. Тэгээд дэлхийн өөрөө огторгууд тэнгэрээс одоо нарны аймгаас хамааралтай, сарнаас хамааралтай, оддоос хамааралтай гэдэг утгаараа
бас дэлхийг сайхан байлгах гэдэг ингээд Тэнгэрийн олонгод гариг ирсэн галактикийн одоо сүүн зам галактикийн хүртэл ингэж ирж байна. Тэгэхээр одоо ялгуурлал гэдэг юм байхгүй шүү. Хэн ч орж болно. Гадаад хүн байсан ч орж болно. Утга учирыг таниад, дагаад, мөрдөө сэтгэл зүрхээ зориулаад бас нэг үр хүүхэд нь сайхан амьдраас одоо өнөр олноороо язралтай байгаасаа хоол хүнс нь бүгдээрээ хүртээмжтэй тийм нэгнтэйгээ булаацлах шаардлагагүй нэг хэсэг нь өлсөж нэг хэсэг нь цадаж байх тийм хэрэгцээ одоо тийм зүйлгүйгээр ялгарлалгүйгээр бүх юм тэр сайхан байгаасаа гэсэн хүсэлтэй хүн болгон байгаасаа гэж хүсэж байгаа хүмүүс бүгдээрээ дэмжиж оролцоод мэдээж сайхан штэ. Ер нь бол бид их дэлхийд өнөөдөр амьдарч байгаа хүн төрөлхтөн бүгдээрээ л сүм зам галактикаас ирсэн. Нэг талаасаа сүм үрс гэж хэлэгдэг, нөгөө талаасаа анх амьдрал алтайн усад ам гэдэг зүйл алтайн усад бүсний дараа амьдрал хөвч тайгдал анх бий болсон. Тэгэхээр амьдралын их үндэс болсон тэрл үндсийг буцаад сэргээх гээд буцаад амьдралыг одоо тодорхой хугацаанд мөнхөлж өгөхөөр, инхэлж өгөхөөр гэж байгаа энэ удхан эмгэгдээ сүм жинра маш их тийм хүндэтгэлтэй баяр талархсан одоо бүр ингээд олцуурхан тосож авах хэрэгтэй байна л да. За тийм байна. Тэгээд нэг тахилгад тухайн хүн ганц биеэр оролцох юм бол 108,000 төгрөг өргөө гэрээрээ буюу гэр бүлээрээ оролцвол 333,000 удмаараа оролцъё гэдэг. Аав ээж нэг эмээ одоо өндөр настай аав ээж нь одоо хэдэн хүүхэдтэй гэдэг. Тэр аав ээж нь төлөөлөөд үр хүүхэдтэй оролцсон бол 555,000 гэдэг тийм л одоо тариф байдаг манад тэрүүгээрээ л хийн. Яагаад гэвэл манай тахилгууд дэндүү өндөр түвшинд болдог. Дээрээс нь маш олон одоо тахилгын үр дүн зорилго нь өргөн одоо хүрээг хамардаг. Дандаа л хүн төрөлхтний эсвэл хөх монголчуудын хөх нуруутнуудын тийм өргөн одоо бусдын төлөөс австын сайн сайхны төлөө гэсэн гэж ирж байгаа эцэг өвгдүүд энэ тахилгуудыг хийлгдэг учраас их цар хөрөө өргөн байдгаа. Тэг ирж байгаа өвгд эзэн гэсэн маш их өндөр түвшнөөс гэдэг юм өндөр үйл хэрэгтэйгээр зорилготойгоор ирдэг эрх мэдэл ихтэй, чадал тэнхээ ихтэй өвгдүүд байдаг учраас тэд үйл хэргийг дэмнээд гэдэг юм уу ойлгоод өвгдөө хайрлаад тодорхой хэмжээний нэг өдрийнхөө ингээд сэтгэлийг зориулахад бол маш их талархан хүлээж авч амьдралыг гэдэг маш их одоо өргөж өгдөг. Тэгээд дээрэс нь хүслүүдээ дандаа хүслүүдээ хэлэлхэд 3 цагаан хүслээр одоо жишээлбэл хөвчин дэлхийн энэ удган гэж нэг 3 сүн хүслээ хэл гэж байгаа байхгүй. Тэгэхээр тахилгад оролцсон хүмүүс 3 сүн хүслээ хэлнэ. Удамдаа зориулж 3 сүн хүслээ хэлээрэй л гэдэг. Гэх мэтлээ одоо жишээлбэл гал морин жилийн алтан ургийн хаадын их тахилга болоход хөгтөө мэрэгэн одны одоо өвгдийн их тахилга болоход бас 3 алтан хүсэл хэлүүлсэн мөнгөн сарны одоо эмэг жидийн их тахилга шинэ 15-нд болоход бас л мөнгөн хүслүүдээ хэлээрэй л гээл те. Бүгдээрээ мөнгөн хүслүүдээ хэлэл удам хусаанд нь бол үсийг одоо эвгээ одоо бэлгэлсэн тийм сайхан үйл явдал болж байсан. Тэгэхээр бас л энэ үеийн дараа бол бас нэг сайхан үйл явдал амьдралд нь өрнөн дунд нь дэлгэрэн зэн дөндөө хүн юуны төлөө амьдарч байгаа. Үр удам нь эрүүлэх байгаасаа өнөрөтгөн байгаасаа эв нийтлэлтэй байгаасаа инх тун хоршоосоо л гэж амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр үр удамд нь хишиг буян дэлгэрэх тэр үүлийг одоо нэгэн өдрийнхөө сэтгэлийг гэдэг юм уу зориулаад удамдаа авчирна гэдэг бол бас л тодорхой хэмжээний хүн болторсны нэгэн үүргэн шүү дээ. За тахилын талаар маш дэлгэрэнгүй мэдээллийг өгсөн баясгалан багштай маш их талархлаа. За тэгээд тахилгатай холбоотой мэдээллийг Хүүх ертөнц ба тэнгэр боловсрал гээд Facebook хуудсан дээр бол тогтмол бас оруулдаг. За тэгээ бас description тайлбар хэсэгт бас дэлгэрэнгүй мэдээллийг оруулъя. Тэгээд комент хэсэгт асууж тодорхойлох зүйлсээ бас бичээрэй. За талархлаа.